газраа лагерын байшин худалдаж авчаа. Харин тийм ээ хайр. Ямар гоё юм бэ? За агаар магаар нь үнэхээр сайхан юм аа. Агаар магаар гэж өстой ванди, ванди, ванди. Гэхдээ чи энэ ургацсан өвснүүдийг харалтаа. Ямар гоё. Яа, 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 яа. Хүүе яасан бэ? Нөөц чулуу. Оо яана балаа. Түүя хөөе, наадуулаа чи түй хөөе. Яа, шийдэх асуудлууд байна шүү хөөе. Энэ Харин тийм ээ. А? Үгүй хайраа тэр яах вэ? А. Энэ манай байшингийн хойдолтой айгүй их овоосон хог байна. Тэрийг яах За вэ? яах вэ? Тэр чи нэг шинэ экскаватор авчираад ачиж ш. Тэр жижиг асуудал ч дээ. Тэгвэл тэрнээс гадна энэ манай хашаанд чи айгүй олон айлын хүүхдүүд орж ирж тоглоод байна шүү. Зүгээр штэ лагерын газар хүүхдүүд шуугаад хөөхөн байдаг байхгүй юу? Үгүй эгүй. Бусад айлууд ерөөсөө хашаандаа хүүхд оруулахгүй байгаа байхгүй юу? Айхтар айлууд тэгвэл өвс нохоогоо хайрлаад байна. Тий. Тэгвэл нэг шин би нэг цагаан нөмрөг нөмрөөд сүнс болоод гүчи. Сүнстэй байж, сүнстэй байж гэд манай байшин руу нэг ч хүүхд ойртохгүй заа юу. Тийм та. Ямар сайхан юм бэ? Сайхан хоол хийж иднэ хоёулаа. Тэгээ. Амралтын өдрийг нэг сайхан өнгөрүүлнэ шүү, тийм ээ. Аа. Энэ хэн нэг юм яриад байсан юмсан. Юу? Батулга Яасан? юу гэлээ өдөр үрж ирсэн 21 жоохон юун дээр ажиллагаан дээр хамтдаа. За, юу байцгаана? Оо за сайн байна уу хөөе. За. Амралт сайхан уу? Амралт сайхан. Оо сайхан сайхан. Энэ манай цусл нэрээ үнэн хогийн цусл юм аа. Яа. Нээлт шороо, сул шороо, тэгэл хог, тэгэл нойлын үнэр танар согтуу хөлчүү хүмүүс аа. Ерөөсөө инги. Эрэгчил хэдүүлээ нийлж гад цуслангаа тайруулаа шоронгийн хашаа шиг юм ич. Яаж байгаа юм? Яг согтуу явж байгаа. Ой, бурхан минь шорон байна гэж буцсан явж шээ. Оо муухай муухай муухай. Үгүй. Тэгээд дотор нь ерөөсөө инги. Хүүхдийн тоглоомын талбай усан байсан. Тари ургуули. Тийм л та. Миний өгшин мөнгөнд гарга. Уг нь өстой янзын урга штэ. Энэ өстой хайхтар ч юм нэрээ. За амра өгш нэрээ Аа. марцнаас мал мэндийн өгчээр Юу хөө? та хоёрыг дуулуу. Юу? Дуулаагүй юм уу? Юу? Нөгөө алдарт Майкл Джексон асуурсан байж штэ. Үгүй. Дуулаагүй юм уу? Майкл Джексон үү? Дэлхий даяараа шуугж байгаа дэлхийн хоёрхан хүн сонсоог байдгийг. Нэрээ сайхан амтан байсан шүү. Хүний сайн л явчих юм да. Муун ингээл зүүн талаар байж л ах юм аа ингээ. Нэрээ Джексны оронд чи явчихгүй. Тэгсэн бол 50 60 л хүн уйлна. Одоо бол 5 600 сая хүн уйлж байж. Тэгэхгүй яах юм бэ? За, сайхан амтан байсан шүү аа. Арц хүч асаа би гандан орж алтай хайрцгийг нээлглээ. За чи битээ тоглоо шоглоо. Орой орж ир сайхан хөзөр тогдъё заа юу. Тэгье тэгье тэгье. Оо ямар мэдээ дуулгач юу да. Мундаг хүн байсан шүү тийм ээ. Агуу агуу хүн байсан. Попын хаан хүн шүү дээ Майкл Джексон бол. Тийш. Дүүн байна Жанет Джексон попын хатаан гэж байгаа шүү дээ. Гэхдээ ах トゥ хоёр хөлөө юм мундаг амьтд байхдаа яах вэ? За, Жанет нь ч хатан хаан нь юу юм бэ зүгээр. Хүй хатаан гэдэг нь дэлхийд даяараа хүлээж зөвшөөрсөн байна хөөе. За, юу яриад байгаа? Хин Жанетыг хатан хаан гэж үгүй. Хатан хаан байхгүй яах юм бэ ой. За, бити гачи юм яриад байгаарай чи зүгээр. За эн чинь ингээ овоо хөрхөн байж байгаад огцом тэнэгтэй дуурах гэж шүү дээ. Яах гээд байгаа юм бэ чи? Чи Чи юу битгий яриад ихсгээ байгаа? зөрүүдлээд байгаараа чи үгүй. Чи юу яриа? Жанетыг яг тэр хатан хаан гэдэг Чи тэр их ээжийнхээ тэр балиар зөрүүд заг чи өвдөж аваад байгаа юм уу? Яагаад байгаа одоо? Үүшээ чи яагаад шал өөр юм яаж байгаа манай ээжийг нь хэрүүлдэ оруулаад байгаа юм чи одоо. Оруулахгүй яа тий. Чи манай ээжийн зөрүүд дан чамд ямар гай болсон юм? Гай болсон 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 болсон. Үе яаж яаж Зөндөө гой гой том гай болж ирсэн шүү дээ танай. За яалаа үүр ангаа явъя гэсэн чи энэ замаар явд юм а гэсэн. Бишээ минийхөө энэлийн замаар гэсэн ар ангаа тавьчихж байгаа хөө. Энэ танай эзэн нэг ч зөрүүд цан. Үе, тэгээ Хоёр дахь нь яалаа лагерын газарт баймаар их ааваас өвлөж гисэн гэрээ аваад та энд байгаараа гэсэн чинь үерийн ам дээр очиж бууцсан байгаа. Гэхдээ та дээшээ дээш гэсэн. Би энд байна гэсээр гоо саяны үерээр гэрээ минь хамаад аваа явлаа шүү дээ үер. Яана чи миний ээжийг амьд гарсанд баярлахгүй мөртлөө тэр гэрийнхээ хойноос өглөө юу? Авч өгөөрэй. Үй аваад өгч нь үй чи юу вэ үүш? Яава ой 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 ой. Харин зөрүүдлээ тавих гээд байхаар. Гэхдээ сая дөнгөж сая би энийг идчих гээд үсэж өнгөдсөн яасан? Чи эмэгтэй хүнтэй ямар муухай харьцдаг юм? А? Юу Энэ сайхан амьтдыг чинь бид нар хайрлах гэж авцуулдаг аахгүй юу? Чадахгүй бол надад өгч. Ой ой ой. Яагаад юм бэ? За яагаад муудалцаад байгаа юм бэ? Али эвлэр эвлэр. Яг ш. Яасан? Аа нөгөө нэг Майкл Джексон чи Поппи хаан хүн мөн биз дээ. Үчим. Чи Джексонтэй барьцаад байгаа юм уу юу? Хаан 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 байлгүй яадаг. Буруу ойлгоод байна. Аа. Нөгөө Жанет Джексон Поппи хатаан гэсэн чинь энэ нэг юм биш гэд дайраад ах юм. Биш штэ юу яриад байгаа? Мөн биз дээ үгүй. Чи Жанет Джексон хатан хаан байлгүй яадгийг. За хараа Жанет юу гэж хатан хаан гэж дээ. За хийн тэгээд Юу гийн ингэж юу гэсэн үг юм? Жанетас мундаг зөндөл дуучтай байгаа штэ хараа. За зүгээр байгаарай хараа. Селин Дион гэд байна. За Селин Дион гэж зогсчоор тэр өнжөө амартыг ямар гоё дуучин гэдгийг. Юу яриад байгаа юм чи одоо юу? Тэд нар чи бүгдээрээ Жанет Джексоны хуулбарууд. Үнэ үнэ үнэ. Анх Жанет Джексон бүжиглэл гарч ирсэн аа. Үгүй үгж байгаа бүжгэлэхгүй дуучин гэж ямар юм байдیں۔ Чи Жанет Джексон хатан хаа мөнгө гэдэг нь ойлгож байна уу? Би биш гэж юм уу? Мөнгө гэж. Чи юу над руу дараад байгаа юм? Ой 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 за Би за биш болоорой гэж. та. Чи одоо яаж энэ хүн амьтыг дэргээд? Тэгэхгүй яа би чи хүм бишгээд ах чи өөдөөс мөнгө гэдэг юм. Мөнгө гэж. Үгүй гэж чи одоо өснөө өмөрөд одоо нэг харц царайтай юм. Өөрөө адилхан харц царайтай болохоор тэгдэм үү яа тийм. Чи арьс өнгөр баг дэрэлгээр аа. Аа танах нэг мэдгүй юм байсан. Зүр нутгад аяараа на хар нацгийнх ингээ алдартай байсан танах. Гамгүй авлаа та. За мó улцаас нь шарууд минь айтайхан байж шүү аа. Юу? Хүч авцуухаас өмнө наад үгээ хэлэхгүй яа. Цуухад гайгүй байсан. Болоо. Чи энэ ямар муухай балер амтан бэ? Чиний иргэний үнэлгэн дээр юу гэж яддаг лээ? Чацгатынхан гэж байдаг өстэй. Ээ чи зүгээр. Болцоо. Ой ой ой. Чи яага хэрүү дурууд болоод байгаа бэ? Яатсан бэ? Үгүй ээ, яагаад таа Ээ, бэ? Аа, аглуу. Яага хэрүү дурууд болчихвоо. Тивка ингэхгүй юу да нөө Майкл Джексон чи Бобби хаан хаан хүн бистэй гэсэн чи мөн бистэй Бобби хаан Майкл Джексон. Майкл бол хаан байлгүй яах вэ? Тий тэгсэн чи дүү нөө Жанет Джексон Бобби хатаан гэсэн чи бишгэд дайраад байгаа байхгүй тэр. Жанет Джексон арай хатаа хаан юу юм бэ зүгээр? Тийм ээ. За Чи мó юу юм бэ? А? Чи миний Жанетийн хажууд юу юм чи? Хүн байна хөөе. Чи мó буржичаа чи зүгээр танаа аав чи чамайг ав бэб гэл тавьчихсан байгаа чи юу? Үгүй. За болоо. Бас нэг буржгар юм аа бас эндүүччээ бас. Чи зүгээр байгаарай зүгээр. Чи яа хүндүүд яриад байгаа? Би хэлж Энэ Жанет чи үнийг Джексон. хэлж заяо. Жанет хатан хаан мөнгө гэж. Чи одоо юугаа дургуургээд байгаа юм бэ? Чи нэртэйг түл чи тэрийг аваас туучсан юу чи? Чи Америк Америк виз гаргаад өгөөч. Ээ чамайг тоохгүй л дээ. Чамайг тоохгүй л дээ. Чамаас гоё хүүхэн. Юу? Чамаас гоё хүүхэн. Ямар зөв амт бэ чи юм? Болоо бол бол. Шар муур шартаа шарсан хамтаа да. Оо. Ийм зөв нэг Йоо шар бол юм бол уу? бол. Чи мó юу яаж угаар? Чи нэрээ сая Мөнгө яаж байгаа хэлчих. би? Мөнгө л хэлчих бод айл гэр өмөлээч байгаа. Одоо яана одоо энэ хоёр одоо. Чи биш би чи би юу гэж мөнгө гэж идэх. Би шив чи би биш л гэж штэ чи. Яах вэ? Мөнгө л хэлсэн бол энэ хоёр чи хоорондоо ингэж Би хэрэг юу гэж мөнгө гэж идэх. Би шив чи би биш л гэж штэ. Чи юугаа хүн заагаад байгаа юм чи. Чи чамаа зүгээр мөнгө л Чи юугаа надад заагаад байгаа юм. Би чамд заагаад байгаа зүгээр зүгээр чамаа мөнгө Чи хэлсэн өөрөө аа заагаад хэлэхгүй байгаа. байсан гэдэг. Би Чи одоо яа над руу ойлоод байгаа юм чи. Өөш. Байгаа тийм. Та нар гэр орондоо орж хэрэлдэж. Манай гэрд орж ирж. Танах хөлөө манах хөлөө. Манах шүү. Дуурай штэ чи. Болцголоо томоо ирэх гэдэг юм бэ. Болтоо. Харьц гэр орондоо орж ирэлтэй. За за. Юу юу? Бата хоёр дайсан яах ч Би гоо. хоёр хэрэлдэхгүй. Бишгээд ах чи нэг юм бод. Яа. Яасан бэ хараа? Яач вэ? За ороорой. Яа, нас хари хари хари. Хари хари хари. Орооч тэгээд. Нас хари та. Болоо чи юу? Чи хараа чи ичдэг. Чи гэсэн шүү заяа. Чи гэсэн нас нас нас. Би чи орооч Энэ тэгээд нэр аваагаа яа. Чи ороо ихсэн шүү мэдөө. Нөгөө чи өстө мэдрэл гараа байна өөш. Овоогайгүй юм болов гэсэн чи. Оо, аваагийн ах нь ирлээ. Яа. Тэг балаа юм байдгийг бас. За аав. А? Чи миний дүү яаж байгаа? Чи наран солгоо яагаад онтоогоод байгаа юм бэ? А? Чи саяхан хайртай дуртай гээд чи саяхан ав суугаа өстэй. Би яасан? Чи яа хүнтэй яваад байгаа юм уу юу? Би хитээ явдгийг. Жайнаад гэдэг чи юу хөөх юм бэ? А хоош юу хөөх юм бэ? А? Казак хөөх юм уу юу юм? А? Болтоо ха та болтоо. Цаашаа. Юу яха? За юу хөөх юм? А? Сая орж ич өгч чадахгүй үү гэдэг мэдүү. За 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 Жанет гэдэг өөдөө тийм мэдүү. Юу хөөх юм бэ? Яа заваараад байгаа юм чи? Гүй. Ади, явъя. Бушууд. Хувцас ус. Хаашаа. Гэрт нь очие нүүрэлдэ бушууд. Жанетийн дүү. Бушуудаа тийм ээ Жанет ч очие бушууд. Ажил явдалтай байгаа. Ажил явдалтай байгаа яац. Ах нь бурхан болчихсон юм аа. Өө сайд одоо тийм юм уу? Тий. За тэр 49 хоногийн дуусаа заавал очиж шүү мэдөө. Чамд ингэ дүүгээ дормжлохгүй шүү. Жанет ямар балиар хүүхэн байдаг. Яана өгш айгүй буруу ойлголттой гараа явлаа шүү дээ. Яах вэ? Энэ нөгөө улцсан шаруулынх нь нэг байхгүй юу? Э ухаан гаранд орсон дурак. Жанет чи казак үг юм уу гэсэн. Юм уншихгүй, юм үзэхгүй биш. Манай авгаач гэсэн. Намайг анх удаа хардж байгаа биш байхгүй юу? Одоо энэ баг 2 3 дахь нь болж байна. За. Нэг удаа ингэхгүй юу? Би гэртээ галдгоонд хоол хийгээ байж байхгүй юу? А. Тэгсэн зурагтаар нөгөө Хүйсэн гэдэг дуучин байдаг ш. Аа тий тий. Бас бор арьстай. Тий. Аа тэр гарч ахлаа би санамсаргүй. Энэ нэрээ гоё хүүхэн шүүгээ хэлчихгүй юу? За. Тэгэл багхгүй. Хамаг хуцаа чумдаандаа игээл Хүйсэн даяар баг дээрлэгэрээ гэж солиорч. Йоо арай ч тий юу. Хардаж болно. Тэв алгас чардаж болох уу? Аа? Би бас тасарч ээж аа? Шувт одууд орооцолч юм аа. Тэгээ дандаа бор одууд. Одоо энэ Барак Обамагийн авгаа бас айтайхан л харагдаад байж шээ. За. Бас орооцолдохгүй те. За өгөө чаа их нэртэйгээ эвлэрээрээ хой. Чи байхгүй юу? Аа мөнгөө дэлчих газар чинь бишгэд зөрүүлээд айл амт эрэлдүү зурлдуулаад. За юу гэж тэ арай чи өөрөө харин бишгээл хилчих юм ин хоёрын орон жоох юмнаас болоод айл гэр өмүүлүүлэл чи яаж байгаа? За би нэг одоо нэг эр ухаантай юмлгааны буулт шүү юм хий та. Тийм штэ. Мөн штэ өгөө. Юу За юм биш ээ биш биш биш. Биш шүү За орж хоол ундаа хий. За тэгээ үг нэг аяр шүл хийгээ. За за тэг тэг тэг. Өө шалвалаа юм. Үе юу болов ой? Бата! Яава ой. Жанетыг хатаа биш гэсэн чи заа зур баяжтай харж ийн өнөөгч. Йой болооч ээ та хоёр одоо. Өгөө чи хэлдэ. Жанет хатаа биш те? Аа. Жанет хатаа биш те? Аа. Чи ч одоо яагаад байгаа юм? Жанет чи хатаа биш үсттэй хөөе. Мөнтэй. Юу гинэ? Мөн штэ. Мөн штэ өгөө чи битгээ тэгээ дэлхээ дээрээ хүлээмжшөр зүүнтэй чи нэг маргалдаа. Юу гэж те би биш гэж. Мөө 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 мөө. Чүм одоо өсөнтэй тэрэгтэй байгаа юм. Оо чүм яаж яана? Мөн